За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, сайн. Өнөөдөр болох олон улсын эмэгтэйчдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг танай ангийн охидуудад хүргэе. За, тэгээд танай ангийн сурагч одоо Хулангийн аав нь ажлынхантайгаа хамт ингээд охинтоо сюрприз зорж байна. За. За, за, энэ гүйцэтгийг үлгэлээд. За, тэгээд аав нь охиндоо бас шүлэг зохиожээ. За, охин өрмөн. Охин өрмөн аавынхаа амин эрдэнэ. Орчлонгийн цэцэг шиг инээмсэглэн дэлгэрэг. Зөөлөн харцан чинь жаргалын туяа тодорч зүрхэнд минь нар шиг дулаахан гийдэг. Бяцхан мөртлөн хайр дүүрэн сэтгэлтэй. Бүхий л өдөр аавыгаа баясгана. Алсын зам чинь ад жаргал үргэлжилж амжилтын одод чамайг даган гялалзаг. Инээ чинь хаврын салхи шиг уяхан, ирээдүйн амьдрал чинь солонго мэт өнгөлөг байгээ. Аавынх нь ёроол чамайг үргэж түшиж, амьдралд чинь аз жаргалын цэцэг үргэж дэлбэлж байгээ. Хайртай охиндоо олон улсын эмэгтэйчдийн эрхийг хамгаалах өдрийн мэнд хүргэе гэжээ. За, худандаа. За. За, сайхан баярлалаа, хулаа. За. Аавда маш их баярлалаа, хайртай шүү. Хараад ханамгүй өөр минь хайрлан хайрламар цэцэгхэн минь дээ. Хан хорвоог хамт туулахад хамгийн эрхэм нэгэн байгаарай. Ай сайхан өөр минь, амьдралд ирсэн жаргал юм шүү дээ.